Hey! За, Монгол Брод өнөөдөр Easy Meat-ийн хамт олноос маш гоё цочир бэлэг ирсэн. Хорхог бүх юмтайгаа. За, бүгдээрээ одоо нөгөө юу гэдэг билээ? Unboxing хий. Шинээр гарч байгаа багц учраас бүр бүх юмтайгаа. Эхний 10 захиалагчдаа бятан өнгөө. Яа, амар. За, ёстой бүх юм байгаа гэсэн шүү дээ. Ээ. Оо. За, энэ хараа заавартайгаа юм байна. Оо, энэ хараа тогоо могоогоо байна. Бээлий. Дарсан халиар. Давс, перц. <laughs> Чулуу. Хамгийн чухал юм. Янзтай гээ дотоодын бүтээгдэхүүнийг бас хамруулж өгсөн юм байна. Хүүх гэж хэдэн хүний порц юм бэ? 10 ил мах юм биш үү бараг. За, ингээд Easy Meat-ийн хорхогны багцыг хийж үзцгээе. За, энэ хорхогны чулуу бол үнэхээр гоё сайхан мөлгөр чулуунууд байна. <laughs> Хорхогны хамгийн гол юм чинь чулуу шүү дээ. Энэ хараа витамин амсар бас их аятайхан. Гурван түгжээтэй. <laughs> Махнуудаа хий шүү дээ. Бүгд байна уу? 74 өндөр хавирга, мавирга, сэр, нуруу, чөмөг. За шүү. Бүгд л байд юм байна дөө. Бараг бүтэн хонь хийчихэж байгаа юм шүү. Easy Meat-ийн бол нэр хүний хүнд ер нь юу хэрэгтэй тэрийг бүгдийг л бэлдсэн байх шүү. Яа, халиас янз юм шүү дээ. За, Брон бол Малкатай, Малкагийн бүтээгдэхүүнүүдтэй бол нэлээд сайхан нөхөрлөж байгаа. Тэрний хамгийн том жишээ бол манай энэ Хималайн давс. Тэгээ Пакистанаас яг уулнаасаа авдаг цорын ганц давс гэж байгаа шүү. Хорхогондоо бас тааруулаад аль алиас нь хийнэ. За, энэ перц бас алдаг шүү. Яа, янз янз. Баярлалаа, Малка. Ингээл Суба дүгдүм. <laughs> Ийм гоё бэлэг өгсөн Easy Meat-ийн тулганаа. За, баярлалаа, Easy Meat. Үу, за, хаста ялз болжээ. <laughs> За, за. За, хаста нэг янз. За, энэ Easy Meat-ийн хорхогны багц бол нэрээ үнэхээр одоо энэ аялал зугаалгаар явж байгаа хүмүүст хамгийн амар, бүр ингээд үнэхээр бүгдийг нэгэ бэлдээд өгсөн. Ерөөсөө ирээд л галаа түлээж чулуугаа халаалаа, бетанда махаа хийлээ болоо. Хорхог easy. Энэ ч одоо хэдэн килограмм мах юм бэ? Энэ ч одоо бүр хичнээн хүн ч идэхээр юм. Ямар ч байсан бол нэг 5 гэр бүл суугаад идэхээр л хэмжээний хорхог боллоо. За, хамгийн гол нь мах бол үнэхээр маш зөөлхөн юм байна. Маш боломжийн үнэтэй бүх юм нь нийлээд 420 мянган төгрөг. Халиар өөрөө үнэхээр гоё амттай. Дээрэс нь халиараа шөлтөө хийцэн бүр үнэхээр гоё амт оруулж байна. Аваад амтлаад хийгээд үз. Тасарсан юм байна. Тэгэхээр нэр хэлэхүй алга. За, баярлалаа, Easy Meat. Үнэхээр сонирхолтой сонин содон багц гаргасан байна. Амжилт залуусаа. Оо. Хамгийн гоё хачир бол мэдээж даршилсан ногоо. Тэр дундаа манай Урбаникийн даршилсан байцаа. За. Аа яа. Үнэр мүнэр бол янз штэ. Даршилсан байцаа ямар давуу талуудтай гэдгийг одоо зарим нь надаар хэлүүлдэггүй мэдж байгаа. Гэз доторхийг цэвэрлэнэ. Шээс хөөж ходоодонд шархлаа үүсгэхээс сэргийлдэг. Хамгийн чухал нь энэ чинь жингээ хасах үед маш хэрэгтэй. Мм. Наа, манай Урбаник ногоонууд нэр бас янз ш. Аа. Далыг далуулаа гэж. Ма. Мм. Мм.. Easy Meat-ийн хорхоны багцанд бол ерөөсөө 15 хүн бол easy цадах юм байна. <laughs> Янз баярлалаа Easy Meat. За сайхан идлээ. Тэгээ идэж уух яах вэ? Гол нь эрүүл мэнд чухал шүү дээ, тийм ээ. За ялангуяа амны хөндийн эрүүл мэнд чухал. Тэгэхээр Урганагийн жамц давстай шүдний хоогоо байнга хэрэглэж хэвшээрэй. Хамгийн гол нь бид өдөр тутамдаа хэрэглээд хэвшчихвэл бидний амны хөндий дэх үрэвслүүд намжиж усанд найруулад хоолойгоо зайлж хэрэглэж болно. Идэх явах хамгийн гол нь эрүүл мэнд.